Хөөе. Би та нарт нэг юм тайлбарлаж өгье заяа. Ингээд ийм бүжгэжтэй. Sweet. Үе. Нэг ийм бүжгэжтэй. За за манай одоо Би нэг оруулаад ингээд бичлэгэн дээрээ ингээд дандаа ингээд оруулдаг аахгүй юу? Тэгснэ ингээд дандаа ингээд бичлэгэн дээр оруулдаг юм. Тэгэхээр энэ бичлэг нь бүр энэ яг энэ яах гэж оруулсан бэ? Тэг нь бүр хамгийн амар амар байдаг. Яг ингээд ингэж штэ. Тэрэн дээр нь яг ингээд яг ингээд бичлэгийг хараад ингээд доор нь ингээд коммент бичээд штэ. Яг энэ хэсгийг хараад тэгээд харин ямар өчтэй юм. Ямар өчтэй ийм бүжиг гэдэг нь би арай мэдгүй. Тэгээд би ингээд орлоод байгаа хгүй. Тэгээд нэг энэ ингээ ямар өчтэй яг юуг илэрхийлээд байгаа юм дагааг нь би бол байгааг нь би бол хизээч олохгүй байгаа даа. Тийм болохоор би ингээд та хэдүүдийн үзүүлэх гэж бэлдсэн байгаа. Яаж ч тийм. Хөөе, та нар бас нөгөө нэг ингээд доор ингээд нөгөө нэг яаж ч тийм ингээд ингээ Roblox надад ингээ Roblox байдیں۔ заяо. Тэгэхээр би ингээд хувцас сольж чадахгүй байгаа юм. Яг гэвэл надад Roblox байхгүй. Roblox байхгүй болохоор би мэдэхгүй байгаа юм. Яаж Roblox авдیں۔ Тэгээ би Roblox авч байгаад ингээд 100 мөн Roblox олж байгаад тэгээд арай ингээд хувцас солимоор байгаа. Тэгээ яаж Roblox авдیں۔ Та нар коммент дээр бичээрэй. За та нар бас надад хуваалцаарай гэж би хүсье. Миний зарим бичлэгэн дээр та нар болохоор хамаг бараг нэгэн хүн коммент бичдэг юм бэлээ. Тэгээд одоо бичээрэй. Баярлалаа. Окей.